Сайн байцгаана уу? Өнөөдөр ингээд та бүхэнд Neo Box шинээр бүртгүүлж байгаа эсвэл ажиллаж байгаа хүмүүст нэг хэрэгтэй мэдээлэл өгье. За одоо ингээд саяхан хэдэн цагийн өмнө нэг мэдээлэл ирсэн байна. Эн дээр болохоор юу гэж байгаа юм бэ гэсэн чинь security warning. Одоо ингээд хэрвээ ad fever-гээ сайтын одоо энэ extension-ыг хэрэглэдэг бол энийгээ устгах хэрэгтэй. Тэгээд password-а бас солих хэрэгтэй. Яг энэ extension нь болохоор ингээд Neobox нэвтрэх үед мэдээллийг чинь ингэж хулгайлдгаа гэсэн мэдээлэл хэлсэн байна. Тийм болохоор шинээр бүртгүүлж байгаа хэрэглэгчид эсвэл ad fever-т ажилладаг хүмүүс Java-гийн хэрэглэгчид энэ extension-ын яг одоо устгаад password-аа сольсон дээрээ гэж зөвлөх байна. Баярлалаа.